Голын аймгийнхны хувьд хот явна гэдэг хэлиндээс алхахаас хэцүү байсан цаг саяхан. Харин өнөөдөр өргөн тал, ухаа толгод, шорон зам, шавар шалбааг, ус хол гитлээд л хэдэн өдөр дамнан унаа тэрэгтэйг гэлдрэн зам зуур нэлээд хід бууж суусаар улсынхаа нийслэлд ирдэг байсан тэр цаг түүх болон үлджээ. 2000 оны ихэр Монгол улсын засгийн газраас мянганы замын бүтээн байгуулалтын их ажлыг өрнүүлсэнтэй зэрэгцэн Монголын авто замын салбарт анхны хувийн компани байгуулагдаж ажлын гараагаа мянганы замын хэвтэ тэнхилгийн баруун бүс Лүм Баяннуур Дашинчлангийн замыг барьж мянганы замын эхлэлийг тавьж Монголын авто замын түүхэнд нэр төрөө тод мөнхөлсөн хамт олон бол Насны зам компани. Өнөөдөр бид тэртээ 20 жилийн өмнө амжилт бүтээлийн гараагаа эхлүүлсэн их замын ихэн өд, их ажлын их булаг, мянганы замын эхний шон хатгсан эх орныхоо баруун зүг хөлгийн жолоогоон залж явна. За, өнөөдөр бид нэр мянганы замын баруун талын зүг рүү бидээс энэ аялал хийгээ явж байна. Яг одоо бид нэр Улаанбаатар хотоос 130 км-ийн зайтай Төв аймгийн Лүн сумын одоо энэ лүнгийн гүүрний хажууханд байна. Тэгээд мянганы замын одоо трассын дагуу бид одоо цаашаа ингээ хангаан даваагаараа яваад аялна. За бид сая Төв аймгийн Лүн сумаас одоо баруун тал руугаа хангаан даваагаар даваад Улаанбаатар хотоос 149 км цэгдэр ирсэн байна. За энэ километр цэг маань бас их учиртай цэг байгаа. 2001 оны Монгол улсын засгийн газрын 76 дугаар тогтоолоор Монгол улсад одоо энэ мянганы замыг одоо том бүтээн байгуулалтыг барьж байгуулах одоо шийдвэр гарсан байдаг. За энэ шийдвэрийн дагуу манай одоо компани, Насны зам компани одоо Булган аймгийн энэ Баяннуур сумын нутаг дээр энэ хангаан даваанаас эхэлж эндээс одоо 62.6 км замын ажлыг 2002 онд эхэлсэн байдаг. Одоо нэг жилийн хугацаанд энэ 66.2 км замыг одоо барьсан. Улсын их хурл засгийн газраас тухайн үед одоо мянганы замын том бүтээн байгуулалтын төслийг баталсан. Үүнийг хэрэгжүүлж ажил хэрэгжүүлэх гэдэг одоо үндэсний олон компаниуд манлайлан ажиллах явдал их чухал байсан юм. Тэгээд тэр үед одоо дэд бүтцийн хөгжлийн сайд, мянганы замын үндэсний хороог ахалж, сангийн сайд, за зарим яамтын дэд сайд нар төрийн нарийн бичгийн дарга, агентлагийн дарга нар сүрсэн их том хороо байгуулагдсан. За ингээд би тэр үед авто замын газрын даргаар ажиллаж, мянганы замын бүтээн байгуулалтын ажлыг гардан зохион байгуулах үүргийг хамт олонтойгоо хариуцж ингэж биелүүлэх том зорилтыг өмнө тавьж ажилласан да. Замыг ч одоо 2000 он дөнгөж энэ мянганы зам гэдэг юм эхлэл гэдэг шийдэл гаргаад тэгээд тэрний дараагаар энэ ажлыг ерөөсө 2000 оны дундуур гаргасан шийдвэр чинь 2000 оны төгсгөл рүү эрэл хайгуулын ажил, зураг төслийн ажил бүгдийг одоо хийж дуусгаж эхлэх байцтай байлаа шүү дээ. Техник эдийн засгийн үндэслэл дээр. Тэгээ энийг бол ингэж хурдан хугацаанд гаргаж ирсэн. Төв Монголын энэ орчин үеийн бүтээн байгуулалт байхгүй. Монгол улсын засгийн газраас манай орны газар нутгийн онцлогийг харгалзан хөндлөн чиглэлд холбох мянганы замын их бүтээн байгуулалтын ажил 2001 онд эхэлснээс хойш ихээхэн ажлыг ардан хийгээд байна. Бас хөрөнгө санхүүгийн боломжоос хамаарат үндэсний компаниуд жижиг чадварж чадаагүй тэр том бүтээн байгуулалтыг богино хугацаанд хийхэд бол бас одоо нэлээд сайн зохион байгуулалт хэрэгтэй байсан. За хоёрдугаарт нь одоо яг манлайлж ажиллах тийм одоо том бүтээн байгуулалтыг манлайлж ажиллах компани хүн хэрэгтэй байсан. Ингээд энэ үед одоо манай Насны зам шинээр байгуулагдаж Энхжаргал захирал авто замын салбарт орж ирж бүр гэрүүлээрээ хамт олноор орж ирж ингэж энэ том бүтээн байгуулалтыг манлайлж ажилласан. Энэ их бүтээн байгуулалтанд ажиллаж байгаа Эрдэнэ зам, Насны зам, Хурдны зам зэрэг дотоод гадаадын олон компаниуд хөрөнгө оруулалт зохион байгуулалтаа нэгтгэж чадсны үр дүнд зам барих, бүтээн босгох салбарт эрс дэвшил гарч байна.
замынхаа ажилд маань биднийд нэг 200 гаруй ажилчид за бас нэг 70-80 машин механизмтай хамгийн анхны одоо энэ ажлыг эхэлсэн байдаг. Тухайн үед Монголын автозамын салбарт бол бас энэ шин техник технологиудыг бол оруулж ирсэн байдаг. Улсын их хурлаар 2 том тогтоол батлуулсан. Нэг нь мянганы замын бүтээн байгуулалтанд хэрэглэх түгээмэл тархастай орд буюу элс арганы холцыг бүх дотор бас чөлөөлөх. Хоёрдугаарт нь мянганы замын зориулалтаар гаднаас орж ирж байгаа зам барилгын машин механизм тоног төхөөрөмжийн гайл нөтийн татвараас чөлөөлөх. За энэ түүхэн шийдвэр их чухал шийдвэр болсон. За үүнийг дагаад олон үндэсний компаниуд хөнгөчээр бэхжиж мэргэжлийн боловсон хүчээр бэхжиж дээр нь одоо олон машин механизм тоног төхөөрөмжтэй болж ингэж одоо энэ Монголын автозамын салбарын ухаандаа ер нь шин нэрийн эхэлсэн гэж хэлбэл болно. 2001-ээс 2002 оны хувьд Төв аймгийн Дүн сумын Хангайн даваанаас Архангай аймгийн нутаг Хануун гүүр, Өндөр улаан сумаас Тэрхийн гүүр, Бураатын даваа, Ухаа чулуутын Бүхэн шарын даваа болон Завхан аймгийн Хонгоо, Шург, Идэр голын төмөрг Тан гүүрийн хайгуул зургийн ажлыг амжилттай хийсэн байна. Захиалагч байгууллага Монгол Улсын засгийн газар тэр үед бол одоо дэд үтсийн яам гэдэг байсан. Манай яамны сайд одоо жигжид гэдэг одоо маш мундаг сайд байсан. Одоо сангийн яамны сайд, улаан сайд байна. Манай зам тээврийн яамны тухайн үеийн одоо төрийн нарийн бичгийн дарга Цэнгэл дарга байна. Манай автозамын газрын дарга одоо Буд дарга байна. Тэгээ мянганы замын одоо улсын комиссийн одоо маш их олон хариуцлагатай ажилтнууд байсан. Тэрийн шатаавар одоо 3-400 хүнийг хөдөлмөр зохион байгуулалтыг хангаад бүх юмыг одоо зохион байгуулалтанд оруулаад ингээд тэр том бүтээн байгуулалтын ажлыг хийхэд бол одоо маш их итгэвч чармайлт тэр хүний манлайл зохион байгуулах чадвар одоо их хэрэгтэй байдаг. За тэгээ Энхжаргал энэ замыг бол маш богино хугацаанд их чанартай байсан. Тэгээ би одоо боддгийн шүү дээ. Тэр үеийн төрийн хүмүүсүүд ямар мундаг байсан юм бэ? Зүгээр яг энэ бол одоогийнхтай харьцуулаад ярьж байгаа шүү. Шудраг, зарчимч, ажлын төлөө гэсэн энэ сайхан сэтгэлийн үүдэн дээрээс бол одоо захиалагч байгууллага маань төр маань бас хариуцлагатай байдаг байлаа. За ажил авсан энэ ажил хийж байгаа хүмүүсүүд бас маш өндөр урам зоригтой ажилдаг байлаа. Ер нь мянганы замын том бүтээн байгуулалтын ажлыг яг санаачилсан том зүтгэлтнүүдийг бас нэрлэх хэрэгтэй болов гэж бодож байна. За тэр нь бол тэр үеийн улсын их хурлын дарга энэ биш гэж одоо мундаг том улс төрж байсан. Энэ биш гол энэ төслийг үндсэндээ арга хэсгийн нусгаж санаачилсан. За дээр нь энэ бас засгийн газраар баталж том засгийн газрын хэмжээнд хэрэгжүүлэх том ажлыг зохион байгуулж бас нэг санаачлагчнууд Монгол улсын ерөнхий сайд номер 2 байсан. Энэ хоёр хүн бол энэ том төслийг санаачилсан. За тэгээд бас мянганы замын үндсэн хэрэгжүүлэгч нь бид нар хандив аяа их өрнүүлж байсан шүү. Хандив аяа их өрнүүлж байсан юм. Тэгээд хандив аяа өрнүүлэхэд хамгийн сонирхолтой нь ер нь Монголын ард түмэн нэгэн дуу хоолойгоор дэмжсэн. Тэгээ дээрээс нь одоо энэ ард түмэн энэ үнийг асар их хэмжээгээр дэмжсэн. Мөнгөгүй биш ярьлаа тийм ээ. 2001 он гэхэд 150 сая 170 сая төгрөг хандивсан. Олон байгууллага хүмүүс бүх цалингаар хандивсан. Байгууллагууд тусгайлан одоо ялангуяа одоо хувийн компаниуд, дээрээс нь гадаадын компаниуд 5-6 мянган долларын одоо хандив орж ирж байсан. 6 мянган хонь, 2500 ямаа. Одоо тэр чинь хоньтой, ямаатай, мөнгөтэй, доллартай. Тэгээд ганц жилийн дотор шүү дээ. Тэгээд ер нь одоо бүх ард түмний үүдс болж энэ чинь хүнчний хэрэгтэй юм а дэмждэг байхгүй юу? Ард түмэн нийтээр дэмждэг. Жишээ нь одоо ингээд тал дундуур ингээд явлаа тийм үү? Уул юу мод хадгүй газраар явна. Бид нар ч одоо нэг бетон юугаар нэг замын одоо нэг улаан шугам гэдэг юм одоо тэр чинь ингээд юм хатгаж явна шүү дээ. Тэгээ тийм бетон төмрөөр хийх арга байхгүй. Их мөнгө орно. Тэгэхээр модон гадс шаагаад яваад байдаг. Тэр модон гадс ерөөс алгуулаагүй. Тэгээд эдгээр маань бидний ажилдаа өдөр болгон ирж танилцаж ажил маань одоо яаж явж байна, одоо яах вэ эдгээр гэж орон нутгийн хүмүүсүүд ч гэсэн маш ихээр ирж одоо дэмжиж бидний ажил төрөлд бол маш их сайн тусалцаа үзүүлж байсан. Тэгээ энэ хүчинд ч бас энэ зам маань өнөөдөр хүртэл бол сайхан зам хэвээрээ байна. Би одоо бас өнөөдөр хурж 20 жилийн дараа ингээд энэ барьсан замаа харж байхад өнөөдөр хүртэл бол одоо энэ зам дээр бол үнэхээр одоо тээврийн хэрэгслийг явахад одоо ямар ч саад бэрхшээлгүй өнөөдөр бол ийм сайхан байгаад бас баяртай байна. Мянганы замын хэвтээ тэнглэгийн урт нь 2668 км урт,
Замын дагуу нийт 10 км урт гүүр хоолой тавигдахаас 300 орчим гүүр 2000 орчим хоолой байх юм байна. Энэ эхний 5 км замыг бид Монгол Улсын засгийн газарт одоо өөрийн хөрөнгөөр барьж одоо засгийн газарт одоо бэлгэлсэн байдаг. За барай зогсохгүй тэр Баян нуурын ардлын одоо төлөвлөгөөт эдийн засгийн үед бол манай сайд дарга нар энэ ганц шүдний өвчин болж байсан дэрчиг нүртэй 10 км зам байсан. Тэрний 5 км-ийг өөрийн хөрөнгөөр барьж одоо Монгол Улсын засгийн газарт бэлгэлж ингэж одоо ажлынхаа гараа эхэлсэн. Энэ нь бол одоо олон одоо авцамчдыг мөн одоо олон компаниудыг манлайлж урайлан дуудаж энэ бүтээн байгуулалтанд ийм одоо их сайхан үйл хэрэг болсон. Ер нь 20 дугаар зуунд Монголын ард түмнийг нойрноос нь сэргэсэн тийм том бүтээн байгуулалт байсан байхаа гэж би тэгж боддог. Манай засаг төр их хурл энэ том төслийг зориглон барьж авсны одоо өнөөдөр ач буйн нь ард түмэндээ тусаж эдийн засагта дэмжлэг үзүүлж байгаа ийм сайхан юм болж байгаамаа. Тухайн үед одоо бас энэ замыг хүлээлгэж өгч байхад бол одоо сайн зам дээр цай цалигдгүү гэдэг одоо бас ийм сайхан яриа гарч ирсэн. Тэгэхээр энэ зам дээр бол бидний одоо манай хамт олонны үнэхээр сэтгэл зүрх шингэсэн ийм зам юм аа. Ийм сайхан боломж олдоод өөрийнхөө барьсан одоо энэ Монгол Улсынхаа нутаг дэвсгэр дээр байж байгаа энэ олон сайхан замуудаар одоо өнөөдөр бас ийм аялах боломж олдож энэ хийсэн ажлаа одоо бас ард түмэндээ одоо бас танилцуулж ингэж явж байгаадаа баяртай байна. Монгол орны өөрийн цагаагаар нөхцлөөс болж одоо бид өвөлдөө одоо хасах 40-100 одоо нэмэх 40 градусын хооронд одоо ийм эрсдэс уур амьсгалд одоо бас энэ зам маань бас өөрөө энэ температураас болж бас ийм цаагууд бас гардаг л да. За бид одоо Дашин жилийн сумын одоо зүүн тал дээрээ байж байна. Энэ сүүжин голын гүүр гэж сүүжийн гүүр гэдэг. Тэгээ 36 метрийн урттай 20 жилийн өмнө хийсэн замаар бас ингээ аяллаа хийлээ. Тэгээ аяллаа хийхийн хажуугаар би бас энэ замын маань чанар ямар байна гэж бас харлаа. Тэр нь зөвхөн 20 жил өнгөрсөн гэхэд бол чанарын хувьд бол бас харьцангуй маш сайн байна. Сайн чанартай байна. Өнөөдөр хүртэл бол одоо зорчигчдыг тав тухтаа явуулах одоо энэ үүргээ одоо гүйцэтгэж гэнэ гэж үзэж байна. Тэгээ энэ 66.2 км энэ замын маань одоо төгсгөл энэ Дашин жилийн суман дээр ирээд одоо дуусж байна. Миний мэргэжил бол би өөрөө автоинженер, цэргийн автоинженер. Тэгээ одоо зарим хүмүүсүүд асуудгийн та одоо яагаад автоинженер байжгаад одоо ингээ замын салбар руу орчихвоо гэдэг. Тэгээ Монгол оронд одоо социалист нийгмээс зах зээлийн нийгэм рүү шилжсэн энэ шилжилтийн үед одоо хүн болгон одоо бас өөр мэргэжил рүү орсон байдаг. За миний хувьд бол би бас энэ 2000 онд одоо Монголын авто замын салбарын хувийн хвшлийн компаниудын хамгийн анхны одоо компани болж энд одоо хамт олныг бий болгож тэгээ энэ замын салбарт орсон. За тэгээ энэ замын салбарт ороход бол бас миний мэргэжил өөрөө автоинженер учраас зам барилгын салбарт бол бас ажиллахад нэлээд тус төхөн байсан. Ягаад гэвэл энэ зам барилгын салбарын одоо ажил маань дандаа одоо техник механизм өндөр хүчин чадалтай ийм техникүүдийн хүчээр одоо хийгддэг нь бол бас энд бол бас их нэлээд тустай
болсон. Тэгээ энэ ажилд бол хүн сэтгэл шингээсэн ажил байх юм бол бүх ажил маань одоо бас энэтэй одоо бас адилхан чанарын хувьд бол одоо бас өндөр зэрэгэлттэй одоо болдгийг та бүхэнтэйгээ зөв ингээ харлаа. Сахилга бат зохион байгуулалт одоо хүлээсэн үүрэгтэй одоо үнэн шударга хандах бол энэ бол одоо бүх салбарынханд одоо адилхан байдаг. Бид бол бас яг энд бол харьцангуй миний хувьд бол одоо сэргийн мэрэгжлийн хүн байсан. Зам барина гэдэг бол одоо маш их олон эрчүүдтэй ажилладаг ажил. Энэ их олон хүмүүстэй ажиллахад одоо бас яг тэр цэргийн байгууллагатаас ажилласан энэ туршлага маань бас нэлээд нэмэр болсон байх гэж боддог. Ингээ хамт олонтойгоо цуг ажил хөтөлмөрөө хийгээ явах. Энэ бол одоо замчин хүний жаргал юм л да. За бид нар өнөөдөр одоо Булган аймгийн нутаг дэвсгэрт орших тийм ээ. Мянганы замын одоо баруун чиглэлийн трасын Частртын голын гүүрэн дээр одоо ирж хонлоо урчин бас өнөөдөр бас тэнгэр хангаа сайхан бай. Тэгээ энэ зам маань 2008-аас 10 онд одоо хийгдсэн энэ том ажил байгаа. Тэгээ энэ зам маань өөрөө Кувейтийн сангийн хөнгөлөлтөө зээлийн хөрөнгөн дээр одоо хийгдсэн юм ажил байдаг. Урд нь энэ ажлыг одоо Солонгос компани аваад эдийн засгийн хувьд бол одоо энэ ажлыг бол хийх боломжгүйгээд энэ компаниуд бол орхиж гараад тэгээ Монгол компаниуд одоо энэ ажлыг хийх одоо ийм тендер зарлаад одоо бид бас орж ажилласан. 2008 онд одоо бас эдийн засгийн дэлхийн томоохон хямрал болсон ийм он жилүүд бас байсан. Тэгээ бид бас энэ зам дээр одоо орж ажиллаад бас энэ эдийн засгийн хувьд бас нэлээд томоохон бас одоо бас хүндрэлүүдийг бас амссан байдаг. Жишээлхэд бол 2008 онд яг эдийн засгийн хямрал болж байхад Монгол оронд одоо хийгдчихсэн тухайн үед одоо налахаас чойрын чиглэлийн замын үд чиглэлийн бас энэ Азийн хөгжлийн банкны энэ ажлууд хийгдчихсэн. Эрдэнэт булганы замын ажлууд хийгдчихсэн. Гэвч энд олон улсын энэ замын ажлууд бол гадаадын гүйцэтгэгчнэр бол энэ ажлуудыг бүгдийг зогсоосон байдаг юм а. Ягаад гэвэл эдийн засгийн хямрал болсон. Тухайн үед бол долларын ханш бол маш их хэлбэлтсэн. Бараа бүтээгдэхүүний үн бол маш их өссөн байсан. Гэвч одоо бид бол одоо бас яг нэгэнт бас томоохон улсын ихтгэл хүлээлгээд энд одоо энэ замын ажилд орсон боловч бид энэ ажлыг бол зогсоолгүй одоо цааш нь үргэлжлүүлж яваад 2010 онд одоо энэ ажлыг бол одоо дуусгасан. Тухайн үед одоо бас Монгол оронд одоо явагдаж байсан томоохон ерөн зам барилгын ажлууд дээр Монгол улсын одоо их хурл улс санаачлаг гаргаж замын ажлуудтай танилцсаж энд бол одоо алдагдлалт нь бол одоо зөв хэмжээний одоо бас энэ асуудлуудыг шийдэх талаар бас ярьсан юм а. Гэвч манай энэ зам маань өөрөө дотоодын санхүүжилтээр хийгдэг олон улсын одоо санхүүжилтээр хийгдсэн учраас энэ зам маань бас тэр хөнгөлтөнд одоо бас орж чадаагүй. Ягаад гэвэл нийт санхүүжилтийн 80%-ийг одоо Кувейтийн тал гаргаж 20% нь Монголын засгийн газар хариуцчихсэн учраас одоо энэ Монгол улсын засгийн газар Кувейт тал руу одоо та нар энэ алдагдлынхаа асуудлыг Кувейтийн талд ярих ёстой гэдэг. Кувейтийн тал болохоор танах засгийн газар 20% хариуцж байгаа учраас Монгол талтайгаа ярих ёстой гэдэг. Тэгээ яг тухайн үеийн зүгээр тооцоогоор бид нар нэг 6 сая долларын орчмын одоо үнийн зөрөөнөөс бас алдагдал хүлээсэн. Гэхдээ бид алдагдал хүлээлээгээд энэ замын барилгын ажлыг бол одоо 1 цаг 1 минут зогсоогоогүй. Бид бол энийг бол ямар ч байсан 2000-аас 2010 оны хооронд одоо энэ зам барилгын ажлыг бол одоо хийж одоо ашиглалтанд оруулсан. Тэгээ энэ зам барилгын ажлыг хийсний одоо үр дүнд одоо Монгол орны одоо аялал жуулчлалын бүс болох одоо Хөвсгөл аймаг руу одоо явахын аялал жуулчлалын одоо томоохон одоо энэ урсгалыг одоо явуулахад бол энэ зам бол бас ихээхэн үүрэг гүйцэтгэсэн зам байгаамаа.
Мянганы зам гэдэг чинь одоо биднэрт өгөөж өгч юм л да. Манай баг чи ийм байгаагүй шүү дээ. Одоо тэгээд манайх бол том багтаа ордог. Манай ард түмний амьдрал ч гэсэн дээшилж байгаа. Тэгээ одоо өндөр настангууд бол яг хоо тэтгэврээ авахта нэг банк ордог. Бусд үед л эмнэлэг гэхээр зэрэг бас юу сумын төвөр явдаг. Тэгээ урд хуучин бид чинь шорон замаар явж өчнөө цаг явж хүрдэг гэсэн бол одоо юу яаж байгаа. 30 минут 40 минут давхаад л юундаа хүрчихэж байгаа. Тэгээ өнөөдөр бас энэ Ахмадын хэдэн эмэгтэйчүүд бүгд нийлээд энэ цэцэрлэгжүүлэлтийн ажил явагдаж байна. Орон нутгийн зам тавигдсанаар ерөнхийдөө бол ард иргэдийн амьдралд маш их нөлөөлсөн гэж боддог тийм ээ. 2008-аас 2010 онд тавигдаад тэгээд ерөнхийдөө энэ 10 жилийн туршид энэ замаараа зорчиж одоо амьдралаа залгуулж энэ замаар ерөнхийдөө бол энэ зам миний амьдралд бол маш их туус нэмэр болж энэ замаас ерөнхийдөө маш их өгөөж ашиг олж энэ замаар байнгын зорчиж гэртээ хайрах тийм ээ. Тийм сайхан зам болж байгаад бид нар их баярлдаг. Жуулчдад зориулах одоо бүтээгдэхүүн нэмэгдэж орон нутгийн манд хөгжилд туйлын их нэмэр оруулж булганы манд брэнд бүтээгдэхүүнүүд дэлхийн тавцанд өрсөлдөх хэмжээнд зарагдаж чадж байгаад бид нар их туйлын их баяртай байдаг. За өнөөдөр бид нар 3 дахь өдрийн ажил маань явж байна. Тэгээ өнөөдөр бас хурдтай бороотой сайхан өдөр байна. Тэгээ өнөөдөр одоо бид яг мянганы замын зүүн чиглэлийн хинтэрээр зогсож байна. Тэгээ энэ зам маань 2004 оны 5 сарын 10-нд эхэлсэн. Энэ усны уулнаас Дуутын даваа чиглэлийн 100 км зам байгаа. Энэ зам маань бас онцлогтой зам байгаа. Энэ 100 км замын 50 км замын бол насны зам компани өөрийн хөрөнгөөр хийж 50 км замын улсын төсвийн хөрөнгөөр хийсэн. Монгол улсад одоо хамгийн анх хийгдсэн концессийн гэрээний одоо ийм зам байгаа. Тэгээ бид одоо яг энэ эхлэл дээрээс нь явж байна. Тэгээ хэдүүлээ одоо ийшээгаа энэ усны уулнаас Дуутын даваа чиглэлийнхаа 100 км замаар одоо аяллаа цааш нь үргэлжлүүлье. Улсын орны хувьд санхүүгийн чадвар сулхан байх үед эхлүүлсэн ард замын бүтээн байгуулалтын ажлыг монголчууд мянгуужингийн үлгэр хэмээн нэрлэж байсан удаатай. Гэхдээ эхлүүлсэн ажлаа нь дуусгадаг, хэлсэн үгэндээ хүрдэг, хийгүү зантай, хөдөлмөрч хамт олонтой Энхжаргалын хувьд мянганы замыг 1000 км-ээр татаж чадсан юм. Усны уулнаас эхэлсэн энэ зам маань одоо энд бор хүчний даваа гэдэг баха. Энэ даваан дээр байдаг энэ замчтай овоо гэдэг энэ овоон дээр ирдсэн зогсож байна. Энэ овоо босгосон гол учир нь бол бас энэ замаар явж байгаа энэ зорчигчдад бас амар амгалан тайван байхыг одоо бас бэлэгдэж ийм овоо босгосон. Энэ овоо маань одоо энэгээр явж байгаа зорчигч хүн болгон бас энэ овоон дээр одоо хүндэтгэл үзүүлж бууж энд бас нэг энэ зөв биеийн чилэг гаргаад явдаг ийм сайхан овоо болсон. Энэ зүүн замын энэ зүүн бүсийн одоо энэ зам хэрэглэгчид бол энэ овоон дээр бол бас саатан морилдаг ийм сайхан овоо байгаамаа. Та бүгд манай компани урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. Манай компани 2001 оноос авто замын салбарт үйл ажиллагаагаа явуулж эхлээд даруй 7 жилийн ардаа орхисон байна. Энэ хугацаанд бид Булган аймгийн Баяннуур Дашинжилэн чиглэлийн 62-166 км хатуу хучилтай зам, Багнуур Өндөр хааны 100 км хатуу хучилтай зам нэг чанарын өндөр түвшинд хугацаанд нь хүлээлгэж өгсөн туршлагатай хамт олон засгийн газраас хэрэгжүүлж буй мянганы зам төслийн хэвтэй тэнглэгийн авто замыг барьж байгуулах ажлын хүрээнд Өндөр хаан сүмбрийн чиглэлийн хатуу хучилтай 50 км замын барилгын ажлыг эхлүүлж байгаадаа бид бүхэн баяртай байна. За одоо бид Хинтээ аймгийн төв хуучнаар Өндөр хаан одоо Чингис хотынхаа урталд хурж ирээд байж байна. Тэгээ энэ зам маань одоо мянганы зам маань эндээс цаашаа ингээ үргэлжлээ явна. Бид техникийн ээлжинд одоо Өндөр хаан сүмбэр чиглэлийн 50 км зам эндээс одоо эхэлж байгаа. Энэ зам маань 2007 оны 6 сарын 1-нд эхэлж 2008 оны 10 сарын одоо 20-нд одоо барьж ашиглалтанд орсон юм зам байгаа. Энхжаргалыг би 2000-ад оны мянганы замын ажил эхлэхээс л мэддэг болсон доо. Хамгийн том одоо ажил нь бол бид Хинтийн чиглэлд хэрлэнгийн гүүрээс цаашаа устын хөтлөөс Сэнхэр мандал
Синхрийн гүүрээс цааш өнгөртөл 100 км замыг барьж ашиглалтанд өгтөнд очиж ахмадуудтайгаа хүлээж авч байлаа. Энэ замууд бол мянганы замын ажлыг идэвхжүүлэх, өрнүүлэхэд бол үлгэр жишээ болсон ийм одоо зам, үлгэр жишээ замыг одоо барьж байгуулсан компани гэж би ойлгож явд юм аа. За бид нэр одоо энэ Хинтээ аймгийн Баян Хутаг сум, Сүхбаатар аймгийн Мөнххан, Төмөн цогт сумын 3 сумын одоо яг бэлчээр дээр ирдсэн байна. Тэгээ эндээс болоод одоо энэ 143 км зам эхэлж байгаа. Энэ 143 км зам одоо Чоолсон чиглэлийн зам байгаа. Тэгээ энэ зам маань бас онцлогтой зам байгаа. Ерэн зүгээр манай 3 дугаар зэрэглэлийн замуудын болоод өргөн бол 7 м байдаг. Гэхдээ энэ 143 км замын өргөн бол одоо 8 м ийм өргөнтэй зам байгаа. Энэ 8 м өргөнтэй зам дээр бол харьцангуй одоо бас хөдөлгөөнийг одоо явуулахад бол одоо бас бэрхшээл одоо бас бага. Ядаж энэ том аврын машинуудаа одоо зорчигч тээврийн машинууд одоо зөрөхөд эдгээр бол бас нэлээд хөдөлгөөнд бол нэг саад болохгүй одоо ингэж явдаг зам байгаа. Зам дагаж хөгжил гэсэн үг байдаг. Чоолсон хот нийслэл Улаанбаатар хоттой замтай холбогдсноор иргэдийн амжиргаанд маань бас их өөрчлөлт, дэвшил авчирсан. Өөрөөр хэлбэл замтай холбогдсны үр дүнд хуучин Чоолсон хотоос маань Улаанбаатар хотод шилжин амьдарч байсан нэлээдгүй их иргэд Чоолсон хоттой буцан нүүж ирж байна. Хязгаар нутгийн хамгийн том асуудал бол иргэд маань нийслэл рүү нүүх хүн зовлон байдаг. Өнөөдөр бас Чоолсон хот маань болон Доронтой аймаг маань сүүлийн жилүүд анх удаага хүн ам нь хорогдсон биш, нэмэгдсэн юм үзүүлэлттэй статистик үзүүлэлт гарсан. Эний бол том ач холбогдол нь бол энэ замын асуудал юм аа гэж ойлгож байгаа. Тэрэн зүгээр бид бол бас энэ 60-аад он төрсэн, одоо 60-70-аад он төрсэн хүмүүсүүдийн амьдрал бол бас их сонирм л та. Тэгээ чи хоёр нийгмийн одоо ийм хоёр өөр давхархад амьдрна гэдэг бол ерэн зөв хүнд бол бас их хэмиг л одоо сургадаг юм байна. Урдаас бараа аваад хоошоо аваачиж одоо борлуулаад яг энэ чиглэлээр явж байсан. Тэгээ ерэн зүгээр яг сөүлд нь би бас бодсон юм аа. Ерэн зүгээр одоо ийм ганцхан 8-ны үе нэгэнт одоо өнгөрч байгаа юм байна. Тэгээ ямар ч байсан ерэн томоохон ерэн үйлдвэрлэлийн юм руу л орох ёстой юм байна гэж бодож байгаа. Тэгтэл одоо яг тэр үедээ одоо бас давхцаж Монголын одоо Монгол оронд одоо мянганы зам гэдэг энэ томоохон төсөл одоо хэрэгжихээр болж. Тэгээ энэ өөрөө цаг үеийн давхцал та. Тэгээ энэ маань бас яг үнэндээ хэлэхэд бол бид бол бас энэ замын салбарт орох ёстой байсан болоод яг тэр цаг үедээ давхцсан байх гэж би боддог шүү дээ. Би зам барих ёстой байсан болоод энийг барьж байгаа л гэж ойлгодог. Эх орн биднэрт үүрэг өгсөн. Тэрийг одоо биелүүлэх ёстой. Эрс зэрэггүй ёстой. Ер нь нэх их сайхан урт хол замаар одоо ингээл машинтайгаа явж үзэх юмсан гэсэн бодол байсан л та. Баяннуур дашин жилийн зам барьчихал одоо Хинтээ аймгийн нөө Устын уулнаас Дуутын давааны замыг барьж байсан. Тэгээ ер нь зөвхөн хүн бас их том юм бодох юм бол одоо бас тэр бас сайхан биелдэг юм байна. Замын салбарын ажил бол ёстой ургахын улаан нарнаас ёстой тэгээ жаргахын нар хүртэл бид ажилладаг, орой шөнө ажилладаг. Өдөө Улаанбаатар хотоос маш хол дээр хүн сурчдаг юм байлаа. Олон нь бол хүн өөр нь ажилдаа, орлоготой, өөрийнхөө хийж байгаа ажилдаа дуртай. Тэгээ энэ ажлаа хийхин төлөө одоо чин сэтгэлээсээ байж л энэ ажлуудын одоо цаана гарна. Тэр нь хүний амьдралд хамгийн чухал зүйл бол гэр бүлийн асуудал та. Тэгээ манай гэр бүлийн хүн одоо дамдгийн цэцэн гэж эмэгтэй байгаа. Тэгээ бид хоёр одоо анхнаасаа
одоо энэ бүх амьдралд одоо хамтлал одоо нэгсэндээ шумбал орсон хүмүүсүүд энэ замын амьдрал энэ бүх юм өнөөдөр хүртэл одоо хоёулаа цугл энэ амьдралын төлөө бас явж байна. Харин өөр хүүхдүүд бас том болсон. Тэр би одоо эргээд бодож байна л да. Яг бидний үе одоо гэр оронтой ер нь цаг зав гаргах их хэцүү байдгийн байсан үед энэ ач нараа харахад эднэрт бол бас ер нь илүү одоо өөр хүүхдээсээ илүү бас цаг зав гаргах тийм хандлагатай болчихдаг юм байлаа. Миний ээж бол бас сургууль хүмүүжүүлэгч юм байсан. Багангийн багш Гонжовын Сэржээ гэж хүн байсан. Аав маань одоо Шарвын жумда. Аав маань бас 91 нассан. Манай одоо 1940 онд Монгол Улсын их сургуульд оюутан болж орсон 6 дугаар анги төгсөөд тэгээд дараа нь их сургуулийг одоо багшийн мэргэжлээр төгссөн. Одоо Баян-Улгийн аймагт сургуулийн захирлаар ажилласан. Тэрний дараа багшийн дээд сургуульд ажиллаж байсан. Багшийн дээд сургуулийн захирлын ажлыг бас хийж байсан. Монгол Улсын сургууль намын төв хороонд одоо үзэл сурталчилсан хэлтсэд ажилладаг байсан. Нийгмийн ухааны институтэд ажиллаж байсан. Намын дээд сургуульд ажиллаж байсан. Москвад одоо олон улсын СЭВ гэж эдийн засгийн харилцан тусах зөвлөлд одоо бас тэнд ажиллаж байсан. Тэгээ миний аав бол ерөөсөө л номын хүн. Тэр нь аль ч хүүхдүүдээ бүгдэнд нь л бол бас адилхан л анхаарал халамжтай байж бүгдийн л эрдэмтэй, мэдлэгтэй, сайн хүн болгож хүмүүжүүлэхийн төлөө л явдаг байсан. Нэг 10 нас хүртэл их томоотой хүүхдээс юм а би. Ягаад гэвэл энэ чи дээрээ 2 ихчтэй, доороо 2 эмэгтэй дүүтэй, айлын нэг эрэгтэй хүүхд нэг шавар өрхөө шиг надад бага бахад манай аав ээж найз нар л хэлдэг байсан гэсэн. Хөө ийм хүүхд байвал хэд байсан ч яах вэ гэж ярьдаг байсан гэсэн. Тэгэхээр бол тэр үед одоо баг хүүхд юм чи одоо их л томоотой л тийм хүүхд байдаг болоод тэгж хэлдэг байсан баг. Тэгээ бага нас маань нэрэн зүгээр баг тойрогтол өнгөрсөн. Би чинь бас 10 дугаар анги төгсөн гутаа шууд сургуульд ороогүй. Монгол телевизийн мэдээллийн редакцид би туслах найруулагчаар бас 2 жил ажилласан. Одоо тэр үед одоо Монгол телевизийн дарга Гончиг гэдэг дарга байсан. Одоо програмын хэлтсийн дарга нь одоо Жаргал гэдэг хүн байсан. Тэгээ 2 жил болсны дараа тэндээс би цэрэгт явсан. Тэгээ цэрэгт тусчаад 2 жил болцоод дараа нь цэргийн сургуульд 4 жил сурсан. Тэгээ яг зүгээр хүний залуу насны 6 жилийг бас яг цэргийн казармагт ингээд өнгөрөөнө гэдэг бол яг тухайн үедээ бол би бодож байсан баа ёстой ямар урт хугацааг ингээд энэ цэргийн казармагт өнгөрөөч хөвдөг. Тэгээ одоо эргээд бодоход бол ер нь зүгээр казармагт өнгөрөөсөн тэр амьдралаас л одоо хүн яаж та хүн болж төлөвшгүй гэдэг бүх юм л тэндээс эхэлсэн гэж боддог. За би Жумдааны Энхжаргал гэж энэ хүүг бол ингээд 18 настай 10 дугаар анги төгссөн одоо орсгол сайн мэддэг энэ хүүг үндэсний батлан хамгаалах сургууль Элсиа гэдэг санал өгч явах үеэс нь одоо би энийг мэдэх болсон юм аа. Энхжаргал бол ингээд шалгалтаа бол эсэлтийн шалгалтаа сайн өгөөд ямар ангид орох вэ гэж надаас асууж ирсэн. Тэгтэн би за чи инженер бол яасан юм бэ гэж хэлж ирсэн. Ингээд өөрөө автын инженер анги сунгаад манай автын инженер ангид 4 жил яг казармагт байгаад цэрэг хүний ясаар сургуулийн амжилтаа төгсөөд дараад нь офицер тэслэг цол зүгээд анги салбарт 011 дугаар ангиад манай одоо автын засварын батальянд очиод амжилтаа ажиллаж байгаад гараад ингээ явсан. Миний одоо унган хайртай бас хайрлж хүндэлж явдаг одоо ийм шав нэрийн нэг байгаамаа. Амьдралын маань одоо хамгийн ихний одоо анхны том гараа бол бас цэргийн сургуультай салшгүй холбоотой. Цэрэг гэдэг энэ сургууль маань одоо маш хүнд бол одоо маш их зүйлийг сургадаг амьдралын одоо бас хатуу хөтөө энэ бүх юмныг одоо би бас энэ сургуулиас одоо би олж авсан гэж бас боддгоо. Тэгээ энэ сургууль дээр урж ирээд энэ сургуулаараа би бас одоо бахархаж явдаг. Одоо 5 жилийн өмнөөс эхэлж би бас энэ газрын дэсний спортоор хичээлж эхэлсэн байгаа. Энэ спортоо хэдий хожуу эхэлсэн ч гэсэн маш 55-аас дээш насны ангилалд бол ер нь Монголын ихний 3-т орж явдаг. За тэгээд үүний тод жишээ бол түрүү жил болсон 55-аас дээш насны дэлхийн массуудын тэмцээнд 32 орны одоо элит тамирчид оролцсон. Энд бол нөгөө
их гүрэн буюу теннисийн их орон Орос, Хятад, Америк, Испани. За тэгэл Австрали гэдэг. Энэ 32 орон Оросын тэмцээнээс Энхжаргал их маань Монголоо төлөөлж ороод хос нэг дэлгэртэй тоглоод энэ хоёр маань эхний 17-д орсон байгаа. Энэ бол бас л Монголын теннисийн түүхэнд бол өдөр дөрөөр үзүүлэх амжилтыг тогтоосон юм байгаа. 52 наснаас хойш одоо бас спортоор дахин хичээллэж бас ийм медаль, тэмдэг, цом өдр авч үзсэн. Энэ бас хүнд их сайхан нөлөө үзүүлдэг юм байна. Хүн эргээд одоо залуу болсон юм шиг ийм сайхан мэдрэмж төрдөг юм байна. Өдгөө насндаа талбай теннисийг бие даан хичээлээд энэ тодорхой амжилт үзүүлж байна. Үеийнхэн болон залуу үед сайхан үлгэр дуурайл болохын сацуу талбай теннисийн спортыг Монгол улсад хөгжүүлэх үүсэд хувь нэмрээ оруулж байгаа зэрэг нь Энхжаргал өөрийн итгэл үнэмшилтэй, зорилготой, аливаа ажлыг хийх арга стилтэй, сэтгэлдээ ихийг тээж явдаг хүн гэдгийг харуул чаддаг учраас би хүндэтгэж явдаг юм аа. Бид одоо Зам компани үйлдвэрлэлийн байран дээр ирээд энэ үйлдвэрлэлийн байр маань Монгол улсын гавьяат барилгачин Чомблийн нэрмж далаг чулууны үйлдвэр гэж энэ сайхан бас чулууны үйлдвэр байсан. Өмч хөвчлөлт орсны дараа энэ барилгыг 2000 онд одоо насны зам компани байгуулагдаад бид энэ үйлдвэрийн байранд одоо хөгжиж одоо зам барилгын одоо энэ үйлдвэрлэл өгсөлтийн ажлуудыг бас энэ үйлдвэрлэлийн байран дээр одоо ажилладаг. Бидний хувьд бол бид бол бас тухайн үедээ одоо зам барихын хажуугаар Монгол орнд төлөвлөж байгаа томоохон одоо бас ийм бүтээн байгуулалтын ажлууд дээр бас санаа тавьж энэ дээр бас ажилладаг байсан. Тухайн үед одоо жишээлхэд энэ байна. Энэ том баримт бичгийг одоо бид бол хийсэн байдаг. Тухайн үед бол одоо энэ гадаадын хөрөнгө оруулагч нартай ярьж байж одоо хөрөнгө мөнгөний босгоод энэ нь бол иргэн төлөгдөх юм концессийн нөхцлөөр одоо энийг барих ийм ажлуудыг бол хүртэл санаачлаад хийжсэн. Монгол оронд өнөөдөр бол одоо нийт 21 аймгаа холбох энэ том бүтээн байгуулалт одоо мянганы замын ажлыг одоо Монгол компаниуд өөрсдөө гардаад хийсэн байдаг. Монголчууд одоо энийг хийж чадчихсан ажлыг одоо монголчуудаар илүү төлхөө одоо хэлбэл бас одоо хэрэгтэй юм уу гэсэн бодол байна. Тэгээ Монгол орныг бол хөгжүүлэх дэвшил Монгол хүн л хөгжүүлнөхөөс бид одоо гадаадын дээр тусламжаар гадаадын ажилчдаар одоо үнэхээр одоо хэрэгцээтэй юм дээр нь ажиллахнаас монголчуудын одоо хийж чаддаг ийм ажил дээр ажлын байр дээр одоо гадны хүмүүсүүд болж энэ ажлын байран дээр одоо ажиллах бол бас тийм их сайн одоо бас явдал биш ээ гэж би зөв хувийнхөө бас боддог юм аа. Монголчууд харьцангуй Монгол компаниуд бол одоо сүүлийн дэвшилт тоног төхөөрөмж техникийг бол одоо ашиглаж байгаа. Тэгээ энэ тоног төхөөрөмжүүдийг одоо насны зам компани одоо Монголын авто замын салбарт одоо хамгийн анх удаа бид одоо оруулж ирсэн байдаг. Салбарыг манлайлах, дээш нь татах, шинэ технологи татах талд бол энэ хүний энэ хутулны оруулсан одоо оройдол их байсан. Одоо өнөөдөр авто замын салбарт энэ технологи бараг үндэсний технологийн хэмжээнд очихсан явж байгаа шээ. Замын ажил гэдэг бол хүнд ажил шүү дээ. Ялангуяа одоо их хөрөнгөөр их хүч хөдөлмөр гаргаж барьдаг өндөр үнэтэй ийм бүтээн байгуулалтын ажил энэ дээр одоо зоригдож хүч сэтгэл гаргаж ийм одоо бүтээн байгуулалтыг хийнэ гэдэг бол тэр болгон хүн болгон хийгээд байдаг зориглоод барьж аваад хийдэг хувийн компани байхгүй. Тэгэхээр энэ мянганы замыг Монгол орнд хөгжүүлэхэд ингэж сэтгэл гаргаж, зориг гаргаж, хүч гаргаж, хөрөнгө гаргаж, ингэж зүтгэж, ингэж барьсан компанид бол насны замыг би одоо өдөрчөө компани гэж боддог юм да. Хүн болгон одоо замаар явдаг, хүн болгонд амьдралын зам байдаг, хүн болгонд амжилт бүтээлийн зам байдаг, хүн болгонд одоо өсөж төвчхийн зам байдаг. Замгүй холбоотой юм гэж ерөөсөө байхгүй. Тэгэхээр бол ер нь ажилт бол зарчим чандах хэрэгтэй, шудраг байх хэрэгтэй, тийм ээ, зорилготой байх хэрэгтэй. Тэгээ зөв одоо зохион байгуулалтад байж энэ ажлын цаана л гарна. Хоногт 2000-аас 3000 автомашин холигддог лүнгийн чиглэлийн их замаас эхлээд хангай нуруунаас баг нуур, өндөр хаан зүгийн зам, хустын уулнаас дуутын даваа хүртэлх ихтэйд морьтой хүн бүдчин бүтэн өдөр явж хүрдэг. Булганаас өн төрөх их зам, ухаа худаг, гашуун сухайт, зонжин болдог,
Санзай, Багбаян, Өвгдийн үлгийн өндөр хаанаас сүмбрийн хатуу хужилттай зам гээд уртаас урт зам ард үлджээ. Сүүмөр татуулсан энэ их үйлсийг Энхжаргал захирал эвтэй хүчтэй эрдэм чадалтай хамт олонныхон хамтаар бүтээж чаджээ. Хүсэл бодол, үйлс зорилго эзнээ шагнадгийг хийж бүтээх урам зориг, алсад хөтлөх дардан зам урд зурбайна.